За, Ховд аймаг бол мэдээж соёлын бит бус үеийн чиглэлээр хамгийн их баялаг одоо өвтэй. Монгол улсын одоо 23 4 угсаатны бүлгүүдээс бол Жилинк нь бол Ховд аймгийн нутагт амьдардаг учраас Ховд аймаг бол өөрөө соёлын бит бус үеийн одоо ийм үлгий нутаг гэж ингэж үзэж болно. За, үүнээс бид нар тухайлбан дурдах юм бол дэлхийн ЮНЕСКО-гийн өвдөд бүтээгдсэн хөөми, за баатарлаг туйлсууд гэдэг юм уу? Имхүү одоо өвүүд бол яг одоо тэр үндсэн одоо нутагт нь юу Ховд аймагт бол байна гэж хэлэх нь зүйтэй. Тэгээд тайлбарлалаа. Яч тэгээд тэгээс чинь. Тэгэхээр Монгол улсын засгийн газраас бол ерөнхийдөө 2020-2024 онуудад аялжуулчлалыг аль болох орон нутгийн хөгжлийг дэмжиж бүсчилж хөгжүүлээ. Тухайн одоо газар нутгийн газар зүйн байрлал, байгаль, төвх, соёл тий түүнийх нь байгаа давуу тал онцлог дээр тулгуурласан өөр хоорондоо харилцсан уялдаатай дээрэс нь бүтээгдэхүүн үйлчилгээний хувьд ялгаатай ийм аялжуулчлалын төрөл одоо бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийг бүсчилж бий болгох зорилтыг тавьсан. За тэгэхээр энэ хүрээнд бас Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй эхний доктортой аялжуулчлалыг хөгжүүлэх төсөл маань Хинтэй аймагт болон Хөвсгөл аймагт, за Хинтэд бол түүхэн аялжуулчлалыг хөгжүүлэх, Хөвсгөл байгалийн аялжуулчлалыг хөгжүүлэхээр хэрэгжиж байгаа. Энийн 2 дугаар шат болоод Ховд Баян-Өлгий Увс аймагт, за Ховдт нь бол одоо нүүдлийн соёлын аялжуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр ингэж одоо гол зохицуулбар маань байгуулагдахаар бид нар одоо техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж байна. Бидэнд бол одоо нөгөө унган байгаль одоо мөн хадны сүг зураг ингээд маш олон ажилжуулалт хөгжүүлэх юм боломж нөөц бол байна. Тэрний нэг хэсэг маань бол энэ хадны сүг зураг. За энэ сүг зургуудыг бол яг дижитал хэлбэрээр энэ үзэгдэр бол бий болгоод энэ чулууны соёлыг харуулсан юм сайхан зохицуулбар. Энд бол одоо 300 хүний судалтаа танхим одоо үзмэрийн танхим гэдэг ингээд үндсэндээ нэг 3 давхар байгууламж. Бид энд нэг 100 га газрыг бол шийдвэрлэж өгсөн. За энэ үүнийхээ бол нэг 2 гаад нь энэ байгууламж маань баригдаад тэгээд энд бол одоо бас олон одоо агуулгыг илэрхийлсэн ийм аюу сайхан үзэй бол байгуулагдчихж байгаа.